За. Одоо анхудаагаа авилж байгаа одоо засаа уралдаж дамалт тех гэдэг шүү дээ, тий? Зугаалаа. За, юу юу авлаа? Билцэх юм уу? За, мах авсан. За, мах. Сэрэ алба авсан. Сэрэ алба авсан. Гурил авсан. Гурил авсан. Давс авсан. Давс. Гурилын гамбан завсан. Гамбан завсан. Тугаа авсан. Кострол авсан. Тэгээд үүргүч авсан. Чимдам авсан. Хурцнууд авсан. Хурцсан, тий? За, одоо юу тоолд шүү. Мах. Одоо засаа ихэр мэх ха. Засаа ихэр мэх ха. Засаа машин дээр үзчихвэл байгаа, тий? Бүх машинаа зогцсон мэс. Гайгүй. Том машин гэсэн, тий? Аа, засаа гоё машин дээр нь, тий? За, тэгээд боё тэр ирж чинь. Цач ирж чинь. Юу үзье? Уш. Чи юу оноо төрөө төрөө? Машин шүү дээ, одоо ч дээ. Аа? Машин шиг л юм шүү. Наа чи мопед гэдэг юу лээ? Юу лээ? Одоо байк шүү дээ. Аа, байк. Уш. Тэгээ энэ ч гурлаа яа багтахгүй юм шүү. Яаж багтахгүй юм бэ? Одоо ингэ штэ. Одоо ингээл нэг нь миний хойно сундлал, нэг нь ингээл банкын дээр суугаал. Тэгэл ингээл замын турш ингээл солиол, холиол штэ. Оо, ямар өвчтэй. За, одоо болгоё за, тэ. Уш хаагаар агаар явах юм. Эхлээд овсоор. Овс. Өвөрнгөр. Өвөрнгөр. Арангөр. Арангөр. Өсөл ор. Өсөл. Болгоор. Болгоор. 90 ор. 90. Сингапур. Сингапур, Тайланд. Явж явж өгөх юм штэ. Зүгээр үү. Явнаа явна. Энэ явш. Сайн. За, за, яв яв. Уш. Юу мянган авахгүй. Одоо майхан аа. Хориот л гэдэг чи юу ч таа нэрэ. 24 цаг ажилладаг хөөхгүй. А тийм үү? Тий. Одоо гимт тоглож байна. Гимтээс доошоо жоох урдаа л байгаа заяа. Айгу амархан. Амархан гоё газар байгаа заяа. Үш. Минийх чинь мөнгө байгаа юу? Баг. Яаж таа. Яаж таа. Яаж таа. Яаж таа. Үш. Одоо ингэ. Хойдос юм лээ. За. Тий яах вэ? Чи алхачихгүй. Аа? Гүчгүүлчихгүй зэ. За. Яаж таа. Яаж таа. Яаж таа. Манай одоо чи нэг өөргөч үү? Өөргөвч. Яаж таа. Ингээд явж таа. Яаж таа. За, энэ шүү дээ. Янзын газар гоостэ. Энэ шүү дээ. Одоо энэ чинь 24 цаг тасралтгүй байж байгаа юм уу? Аялын ерөөс бүх юм байгаа заа. Майхан, сав, газан билээдэг, аяны гэрэл, машины цөөдрөж, аяны гал тогооны комнод, аялын санч сар бүгд байгаа төв. Тийм үү? Бүгд. Зүгээр яв. Хэ? Ирж байгаа үү? Оо, ирж байна. Ой, за, яваа. Яасан бэ? Баг 20 км төсөө хүртэв. Чи гүйтс юм уу? Гүйтс. Аваа гүйтс. За, за. Харин энэ шүү дээ. Энэ янзын газар гоостэ. За. Майхан. Сандалтай. Салхийн буюу угаал байгаль ширтэй л. Ястайгаа. Ястайгаа. Янзгаа. Ястай. Наач ястай. Энэ сандал яах вэ? Хэ? Энэ сандал яах вэ? Наа сандалж авчих нэг майхан сава. Өш майхан сава уу яах вэ? Майхан хаана гоё? Майхан хоёр дахь тоо шүү дээ. Тэг дээш гарал л да. Ястай. Янзгаа. Энд тэ жижиг жижиг юмдуу бид хоёроо авцсан заяа. Тэгэхээр майхан. Окей. Ястай. Янзгаа. Тэ авах байна. Ястай. Янзгаа. Ястай. Ястай. Яг ингэ одоо эндээс майхан гав шүү дээ. Гоё. Одоо ингэ. Эй, аавь. За би нэг авлаа. Ха? Энийг авла. Энэ тэр. Хөөш. Эй, энэ тэр басаагаар авдаг юм байна. Хөөш. За гараа. Яа. Нас нь бион ойлгохгүй. 0 аа. 0. Одоо тэгэж гадаа дотоод нэг шийд баадаг юм уу гэсэн шүү дээ. Яах вэ? Энийг тэгээд авч явах уу яах вэ? Тэр гатаа юм аа бас. Мань явна шүү дээ. За мөнгөтэй энэ. За яаж за яаж шүү дээ. Эй, эй. Ястаг. Энэ янз яваа гэж нэрдэг. Энд юу сар таг? Энд гурдээс унтаал. Энд чи хоолой гээл. Энд чи хоёр унтаал. Энд чи хоолой гээл, тийм ээ? Хэст янз яваа. Юу шин загсаа хайц нэрээ. Наавар яваад байна уу? Үш шин хөтлөн готлон. Энэ юу? Энэ ой. Үш. Үш загсаа. Ой. Үш загсаа юу чи үш. Хүй. Ха? Юу гэдэг? Энийг авъя. Ха? Энийг авъя наа. Хараагаараа хараагаараа унтаад байгаа юм уу гөрч. Үгүй ээ, энэ эс тэгой.
Яан зэрэг байна. Наач угаасаа нэг хүн амархад тест. Яан зэрэг байна. Амар гоё юм. Тавцаа гараад ирэх чинь. Гараа. Гараад ирэх, гараад ирэх. Дотор дэндүү мэдүүд юм яач. Дэндүүтэй ээ. Бүх юм байна. Оо, ёстой. Ийм гоё газар. Яан зэрэг. За. Бүгд бүгд ирэх гэсэн. Яах вэ? Ийш ийш өөр байх хазь. За. Энэ ёстой. Энэ бол нэрээ ой. Байш шүү. Гурлал яг болох тий. Наач баг 30 гал. Тий. Гоё юм аа. Гурлаа гэж чи одоо энэ дотор унтахгүй шүү дээ. Тий шүү дээ. Би анаа. Чам давна гэд энийг авах гэж төч штт. Хэлдэ. Аа? Мань багтахгүй штт. Юу яриад байгаа. Заавал энэ аяг хоо. За тий. Хоо. Ав яв. За. Чи яа сэрэн бэрийн хамт ирнэ. Хамт хамт хамт. Бүгд хамт ирнэ. За юу. Яан зэрэг. Осараа. Е. Ястаг. Ястаг. Зөвд байгаа юм. Яан зэрэг бол. За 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 одоо ингэ л ерөөс авахан байх хүстэй. Йоо йоо. Одоо ингэ л хөмсгөл баруу араа аранга. Өөрөнгө омс. Тэ? Харнаад. Унаагаал моциклал. Аа? Моциклал яах вэ? Яасы. За яагаад ч яах. За яав. Зин. Болондоо болох гэж. Зин зүшгтэй. За тэгээ зүч. Тэр ингэ зүгэл. Тэр агуур цагаан. Багач багач.